үзэж та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр кофе юу цай юу болгоноор өршлөн та бүхэнд хүрэхэд бэлэн басан байна. Дараагийн эрхэм хүнтэй зөвшөөрөл та бүхэнд танилцуулъя. Үндэсний урлагийн театрын ерөнхий бүжигдэгчлэгч Хашхуу, үндэсний урлагийн театрын гослол бүжигчд болох Мандуухай, Дүлхөн, Отгон цэцэг нар хүрэлцэрсэн байна. Өглөөний минь цай хамарсан уу? Өглөөний минь дөрвөл. Тэгэхээр юу дөрөнд маш гоё таатай мэдээтэй бүгдээр уулзч байна. Тэгэхээр Монголын хатад бүжгийн төлсөн байна. Дахин тайснаа харахад бэлэн басан байна. Тэр энэ талаар ерөнхий мэдээллийг үзэгчдэд өргөе. За, үндэсний урлагийн их театр одоо соёлын бүтээлч сар гээд 80-ийн хүрээнд соёлын яартаага хамтран одоо энэ айныхаа нээлт болон өвөл цагийнхаа нээлтийг Монголын их хатад бүжгийн төлсөөр одоо үе таалгаа нээж байгаа. Одоо энэ одоо хүм болгон цар тахал ковид үе гээд хөл хоронд байсан. А энийг одоо 50% дүүргэлтээр үзэгчд өмнөдгээ одоо энэ манай хамт олон манай одоо уран бүтээлээ төлөвлөх гэж байна. Тэгээд энэ хүү уран бүтээл маань ерөнхийдөө одоо төрт улсыг одоо түшиж байсан их хаадын хажууд Монголын их хатад бас орж ирсэн юм а. Тэд нар маань бас төр түшилцэж бас улсын бодлогыг авч явж байсан юм а гэдэг үднээс энэ ах их том бүтээл төрөн гарсан байгаа. Энд маань одоо 701 дамжсан бүрт чонгоо марлаас эхлээд Мантухай цэцэн хатан хүртэл 9 их хатан энэ уран бүтээлд оролцсон их сайхан бүтээл байгаа. Тэгээд энэ хүү бүтээл маань бүжгэн төлс гэж ярьж байгаа боловч энэ маань бүжгэн жүжиг өөрөө. Тэгээд энэ бүжгэн жүжиг маань одоо их үйл хэргийг бүтээж байгаа энэ агуу их эмгэгтэй хүмүүсийг одоо бүжгийн хэлээр хөдөлгөөний урлагаар бас үзүүлснээр их онцлогтой уран бүтээл байгаа. Тэгээд энэ уран бүтээлд маань одоо хөгжмийн зохиолч орно, төрийн соёрхолт, мөнх болт, за ерөнхий зохиолыг бол одоо болт гээд найруулагч. За тэгээд бүжиг тэглэж найруулагчаар нь одоо урлагийн гавц зүтгэлтэн Баярбаатар. За бүжиг тэглэжээр Даваа Хөө, Хашхуу миний бий бол ингээд гурван бүжиг тэглэжээ уур ухаан шингэсэн. За 9 хатны энэ сайхан уран бүтээл байгаа. Энэ уран бүтээл маань бас ингээд 19, 20, 21-нд 3 өдөр үзэгч төмөндөө хүрэхэд бэлэн болоод байж байна. Тэгэхээр таны ярандар сая Монголын хатад гэдэг тэгэхээр гол дүрд нь мэдээж 9 хатны дүр байдаг аа гэд тэгж. Тэгэхээр юу н хатад маань тэр үед тууштай зоригтой за тухайн улс орно бас агж явах чадaltaй байсан иргэний дайчин байсан гэдгийг бас хаттын нүрээр харуулж байгаа. Тэгэхээр үүгээрээ дамжуулаад энэхүү хаттыг бүжгээр дамжуулаад бүжгийн хэлээр ямар эрэлхийг дайчин өсгөөчүүд байсан бэ гэдгийг бас харуулж байгаа гэд тэгж. Тэгэхээр энэхүү яг бүжгийн төлс төр бүжгийн хөдөлгөөнүүд нь хэр бас нарийн детальны хүнд байгаа вэ? За аль эсвэл ер нь ямар ч хүн харсан тухайн бүжгийн хөдөлгөөнийг хараад энэхүү одоо төлсийн бүх утга санааг ойлгох хэмжээний тийм бас арай хялбар байдаг болов энэ тал дээр. Одоо ингээд та харж байгаа бох тий. Одоо ингээд сайхан өндөр өндөр портгон малгайтай. Тий 13 дугаар зууны энэ илэрхийлэлтэй. За одоо жишээ нь одоо манай бүжигчин Дүлгөө маань бүрчингоо марлын дүрийг бүтээж байгаа. Тэгээ гоо марлын дүр өөрөө бас домок туйлсын хэлбэртэй юм бүтээл. За тэгэнгүүт энэ маань яг энэ хувцстаа бас бүжиглээд байхгүй. Яг тэр гоо марлын одоо хэлбэртэй сайхан комбинзонтой тэр биеийн гоо үзмжийг харуулсан тийм одоо хувцтай нэг жишээ нь. Тэгээ нөгөө талаараа энэ одоо ерөнхийдөө 100 цууныг дамжсан гэж байгаа боловч энэ хамгийн том хүндэтгэлийн хэлбэр энэ бортхон малгайтай энэ хатан хүний хувцс байгаа. Тэгээ энэ хувцсаараа зөвхөн одоо энэ хувцсны илэрхийлэл биш үйл хөдөлгөөний илэрхийлэл тэнд очиод үзсэн хүн болгонд бол уншигдана гэж бодож байна. Тэгэхээр манай гурван бүжигчтэй хувьд үнэхээр маш гоё сүрлэг хувцас өмсөд, ястал хүндэтгэлийн хувцас өмсөд манай студиуд бас хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр за манай дөлгөөний хувьд гэх юм бол бүрт үжин тийм ээ. Гоо маллын дүрийг гаргаж байгаа бол за манай гослол бүжигчин Мантухай хувьд бас ямар дүрт хөрч тоглож байгаа вэ? За миний хувьд Мантухай цацаатай дүрийг бүтээж байна. Тэгэхээр ер нь яг бүжигчтэй хувьд дүр хуваарлалт гэдэг зүйлийг бас хэрхэн яаж явуулдаг юм бол юу хэвээ энэ удаад энэ бүтээл маань тайсны гараад 8 жил болж байгаа. Тэгэл энэ удаад бас дүрийн шинжилэлт хийгээд бас шинэ дүр төрхтэйгээр ирж байгаа. Жишээ нь одоо манай Мантухай гэхэд Мантухай цэцнэ атнаач бүжгэлж байна. За өөр дөрвөн атны дөблөөр хийгээд бас ингэж бүжгэлж явах жишээ нь. За манай Дүлгөө бол өмнө нь бол Чамба атны дүрийг
мэдээж байсан бол энэ удаад гоомор латны дүрийг. За одоо манай үжигч хотгон цэцэг маань одоо самар латны дүрийг гээд ингээд шин шин дүр төрхтэйгээр бас ингээд ерөнхийдөө бидний нэг гол баримтлж байгаа зарчим гэвэл хүн болгоны нэг бүтээлээ тэгээд бариад хийгээд тахгүй аль болохоор үнэрсэл дүр төрж байгаа. Энэ нөрөө бүжгэн жүжиг бас одоо бүжгчдийн ур чадварыг сорьж идэг. Тэр талаараа бид нар бас яг шинэ дүр төрхтэйгээр бас тайснаа дахин ирж байгаа. Тэгэхээр манай гурван бүжгчдүүд яг энэхүү эслэл хүндэтгэлийн дээл хувцсыг өмсгүүд бас зөв малгайг нь бид нар ингээл харж байхад маш хүнд өргөж байгаа юм шиг тийм маш том өсөр харагдаж байгаа далайцтай. Тэгэхээр гурван бүжгчдээс асуухад ер нь яг таид мань ямар ч үед бэлэн байдалд байдаг. За ямар ч тоглолт болсон, ямар ч хүндэтгэлийн арга хэмжээ болсон бэлэн байдалд байдаг. Цаанаас өгсөн дүрийн дагуу цаанаас өгсөн хувцсыг өмсгүүд яг л өөрөө гаргах ёстой чадрыг гаргаад ингээл явж байдаг. Тэгэхээр яг энэ Монголын хатад бүжгэн төлс төр таид мань авсан дүр таидд бас магадгүй бусад одоо бүжгэн төлсөдөөс бусад жүжгүүдээс илүү онцлог санагдчих байгаа болов уу гэж бодчих. Тэгэхээр танаас эхлэхэд ер нь мандахаас цэцэн хатны дүрийг гаргахад таны зүгээс хувь хүнээс ямар ямар ур чадварууд илүү шаардж байгаа юм шиг санагдчих байгаа вэ? За анх яг 2013 онд эсэн хатан бүжгэн төлсийг одоо ямар бүжгчин сонх уу, хат дээр хин дээр дүрийг нөхөх вэ гэдэг дээр одоо маш тавар байсан. А за яг хоо ерөнхийдөө эсэн хатан гэдэг бол маш сонирхолтойгоор эсэн хатны одоо амьдрал түүхэн замнал туулсан амьдрал гэхээр мэдээж хэрэг маш өргөн цар хүрээтэй агуулгатай байгаа юм. За яг миний хувьд болохоор мандахац хатны дүрийг бүтээхэд тэр хатны яг нөгөө Эсвэл Баатарын хатан болоод тэг Эсвэл Баатар одоо таалал төгсдөг тэгээд ганцхан өөрийн одоо хувийн биеийн жаргалаас илүү уус төрийг 18-аас 40 жил авч явсан баатарлаг хатны дүрийг гаргахын тулд мэдээж хэрэг техник, уур чадвар, хурд маш их шаарцагдсан болов гэж бодож байгаа. А одоо дөрвөн хатны тухайд гэх юм бол надаас бас өөрт байхгүй чанарууд ч юм уу эсвэл тэр хатныг одоо өөртөө бүтнээр нь бий болгох шаардлага маш их гарч байгаа. Тэгээд дүр дээр аль болох маш сайн ажиллаад, сайн бодоод хичээж байгаа. Дэлгэн юм байна. Миний үг яг гомарлын дүрийг бүтээхийн тулд одоо эмэгтэй хүний гоо, сайхан, уян алархай хөдөлгөөн тэр бүхнийг нэг бүжгэн хэлээр сонгодог байдлаар харуулхайг бол хичээж ажиллаж байгаа. Тэгээд гомарл нь өөрөө бүрчэн, тэгээд бацгаан хүүтэйгээ одоо яг тайзан дээр бол нэг их хэсэг болоод гарна. За миний хувьд бол энэ самар хатны дүр маань одоо 80 настай хүнийг илэрхийлж гаргахын тулд одоо би жишээ нь одоо өөрөө залуу хүн тий 80 настай дүрийг гаргахын тулд маш их юм бас судалгаа хийж байна. Дээрэс номоо их альваа их зүйлийг мэдхийн тулд их уншаад тэр дүр дээрээ илүү их ажиллахыг бодож явж байна. Тэгэхээр мэдээж өөрийнхөө наснаас маш хол зөрүүтэй насны дүрийг гаргана гэдэг нь өөрөө бие болон оюун сэтгэлийн хувьд маш их төвчээр зам маш их судлагдахгүй бас шаарддаг багтай. Тэгэхээр таагийн хувцсыг ингээд харж хахад одоо энгийн хүмүүс бид нар ингээд харж хахад за ямар хүнд байдаг болоо тэг ингээд яаж алхаж явдаг болоо гэж бодоход хүртэл төсөөлөгдөхгүй байгаа юм л та. Магадгүй энэ нь яг урлагийн хүний бас нэгэн чадвар хамгийн том даваа тал юм болоо гэж бодож байна. Тэгэхээр та хэдийн минь бас бэлтгэл сургалт ямар байгаа вэ? Бид хэд бас сая яг соёлын арга хэмжээнууд бол нэгтгэхгүй байж байгаа. 11 сарын 1-ний эслээд 50% дөрвөлттэйгээр нэгэхээр босон байгаа. Тэгэхээр та хэдийн минь бэлтгэл ер нь ямар байсан бэ? Өмнө бас соёлын арга хэмжээ зохион байгуулагдаагүй байхад өөрөө өөртөө бас хувь хувьдаа бэлтгэлээ хангаад ажиллаж байсан болоо гэж бодож байна. Ер нь бол яг бүжгэн баг форум баригч байх хэрэгтэй болохоор бид нэр айллах онлайнаар гэртээ бүгдээрээ таслаа хашаа өгч маа таслаа өгөөд ерөнхий форум бол ер нь барьж байхыг хичиж байсан. Тэгээ сая бол 2 жилийн хугацаа гэдэг бол залуу бүжгийн хүний хувьд бол асар их хугацаа байна. Гэвч яг уу сая ажилдаа ингээ ороод бэлтгэл сургалт хийхэд бол гайгүй бас сансны утгад гайгүй хурдан форумд орж байгаа бол уран бүтээлчд маань тайзан их сансан байна. Заалаа их сансан байна. Одоо тэр дасгал сургалтаа их сансан байна. Тэр хүсэл эрмэлзэл байгаа учраас бид бүхэн яг энэ богино хугацаанд бас хурдан форумд орж сүүлийн 2 сарын хугацаанд шинэ дөрүүдэд бэлтэж бас ажиллаа. Тэгээ яг энэ 9 хатан бүжгэнд үзгээ 9 хатан байгаа. Дээрэс нь манай одоо мас бүжгчд бас их ачааллыг үүрдүүлдэг. Тэгэхээр
дээрэс нь үндэсний оркестртай амьдар тоглодог. Тэгээ манай үндэсний урлагийн театрын Арын Альбынх ингээд 200 гаруй уран бүтээлчдийн яг нийлсэн хөтөлмөр бүтэж байгаа. Яг нөгөө нэрлэгд нэр цогтдгэн нэг гисэн хатан бид нар байгаа. Яг уу гэхдээ мэдээж хэрэг уран бүтээлдээ шатаад одоо нөгөө нэг тарих амрахгүй тийм. Сүүлийн хитэн нэг одоо нэг бол нойр дотоо ч юм шиг ингээл унтахгүй ч юм уу байдаг. Гэхдээ мэдээж хэрэг энэ хувцс гэдэг бол манай үндэсний урлаг соёл чинь хуучны одоо Монголын тухайн улс үндэстний түүхийг ингэж харуулж дагуулж явдаг. Тэгэхээр дээр үед бол яг ингээд тэр эрдэм мэдлэгтэй яс суртгуунда хаттууд маань нүгдүүд зүгтэй хаяа дуурахаар олныг дагуулгах чадвартай тий оюун билэх хурц болоод ирэхээр энэ нөгөө малгай бортгон малгайтай өдөрөө хүртэл тэнгэртэй холбогддог гэсэн ингээд ингээд бүх зүйлийг нь судлаад ингээд бодохоор төсөөлхийн аргагүй өөрсөнд яг нэг хаттуудын амьдралаар нэг ч гэсэн өдөр нэг ч гэсэн цаг хугацаанд амьдрах айгүй сайхан мэдрэмж төрүүлдэг бахархам өөрт байхгүй хүчийг хүртэл одоо энэ уран бүтээлүүд маш их хөгтэй юм шиг санагддаг. Тэлгээ хав. Тэгэхээр уран бүтээлчний өөр нэг үнцгийг бас нээж өгдөг. Бас том даваадалтай байгаа. Тэгэхээр ашгүй багшаасаа бас асуумаар байна. Ер нь яг урлагийн хүн болно гэдэг нь өөрөө маш их төвчээр хатуужил, тесвэр хатуужил, за хамгийн эхлээд бид бүхэн цаг барьдаг байх хэрэгтэй. Хийх ёстой зүйлээ яг цагт нь хийж амжуулдаг байх хэрэгтэй гэдээ маш олон чадваруудыг тухайн суулгаж өгдөг л дөө. Тэгэхээр ер нь урлагийн хүн болно гэдээ магадгүй одоо дөнгөж 12 дугаар ангид байгаа ч юм уу. Зайлсхийлэг бүжигчин болно. Үндэсний урлагийн театрт би заавал орно гэсэн хүсэл мөрөөдөлтэй эргэлзэлтэй байгаа залуучуудад зөвлөж хэлвэл та ямар зөвлөгөө өгөх вэ? Өөрийгөө хэрхэн яаж бэлдвэл өөрийнхөө сансан зорьсон яг энэ мэрэгжилтэй хүрч чадах вэ? Урлаг гэдэг өөрөө маш хүнд хатуу. Урлагийн дотроос бүжгийн урлаг маш их хатуу. Энэ өөрөө залуу насны мэрэгжил. Бид бүхэн одоо ингээд тайзнаа гараад ингээд бүжгэлж байгаа хугацаа маань 20 жилийн гас байдаг. Тэгэхээр энэ маш их хатуу мэрэгжил. Тэгэхээр тэр залуу насны мэрэгжлийгээр тэр тайзан дээрээс биеийн хөдөлгөөн уур чадвараар одоо гайхуулахын тулд маш багасаа хүүхдүүд маань бэлтгэлддэг. Тэгээд энэ одоо ирээдүйд одоо хүсэл хүн мөрөөдлөөрөө бүжигчин болохыг хүсэж байгаа хүүхдүүдэд хандаж хэлэхэд альва зүйлтэй шантралгүй тууштай байгаарай. Хэрвээ тэгж чадвас чи өөрийнхөө хүсэндээ хүрч зорьсондоо заавал хүрнэ л гэсэн. Тэгэхээр би гурван хаттай бас хараад нэг зүйлийг асуумар санагдлаа. Хатан болгон өөрийн гэсэн гоо үзэсгэлэн дотоод мөн чанаар хувь хүний сэтгэл зүй болоод би оюун мах бодоор бэлтгэгдсэн дайчин хэрэглэг гэдэг юм ерөнхий шинжүүд бол байгаад байгаа бид бүхний мэддэгэр. Тэгэхээр та гураасаа асах зүйл нь гэвэл таны авсан дүр та яг энэ дүрээ илэрхийлээд хэлээч гэвэл за энэ хатан бол ерөөс ийм л хүн байсан юм байна лээ. Миний ойлгосоор би энэ хатныг ойлгохдоо ерөөсө мөн чанарыг нь энэ хүний мөн чанар ийм л байсан юм байна гэж ойлгосон. Энэ хатнаас авах ёстой зан чанар нь магадгүй тууштай байдал юм болов уу? Магадгүй өөрт итгэлтэй байдал юм болов уу? Ингиж батсан зүйлсээ бас хаалцал. Танаас хэлж байгаа. Төрөө би яг хэлжсэн. Ганц энэ хорвоод иргэсэн ганц өөрийн биеийн жаргал биш. Улс орны ирээдүйн төлөө. Тэгээ матгал цаатан дандаа ихэрлсэн. Яг тэр ихэр тулгар бүйтэй том гидтэй байхтай яг дайнд тулаанд өөрийн биеэр тэр зэргүүдэд ухаалан ордог байсан гэж төсөөлөд бодохоор зүгээр л тэр хүн мэдээж хэрэг эмгтэй хүн байсан тэр хүн одоо эрдэн мэдлэг тэр улс орны төлөө зөвхөн өөрийгөө гих сэтгэлийг одоо умартаж улс орны төлөө тэр ах их ухаанаар арт түмнээ сайхан сэтгэлээр тэтгэж маш удаанаар барьж төрөө барьж чадлаа. Тэгэхээр энэ бол бүр өөрт төсөөсгүй хүч. Бүр сэтгэлийн төвчээр ер нь бол ганц үгээр зүгээр л төвчээр гэж хэлнэ. Таны хувьд гоомарл нь өөрөө одоо Монголын улс төвчөнд одоо үлгэр домгийн үлгэрийн мэт гэж бичигдсэн. Тэгэхээр яг юм үлгэр шиг домог тавилсан те ингээд нэг хүний ингээд нүдэнд ингээ харахад хөх яг ийм л байсан бах таа гэл яг юм буух шиг согоо шиг байсан бах таа гэл тэгэж бодмоор тийм нэг үлгэрийн мэт байхыг үлгэрийн мэт гэж үлгэрэн те хатан гэсэн юм. Миний бодлоор энэ самар хатан бол юм дайчин юм тууштай натшгүй тийм зан чанартай хүн байсан.
тэгээд улс их орны хондлоо мөн айдал зүтгэдэг төрийн төшийг тулгуур болсон тийм хатан байсан. А тийм болохоор миний хувьд болохоор энэ самар хатан бол нэвтрэшгүй тууштай дайчин тийм юм байсан гэж би бодож байна. Тэгэхээр үндэсний арлыг театрын хувьд мэдээж яг өвлийн нээлт бол энэ хөө Монголын хатад гэсэн бүжгэн тусгаал нээж ийна гэж татруу яранд хэлсэн. Тэгэхээр монголчууд бид бүх хүмүүсээ дуутай хууртай ард төмөн тийм ч утгаараа магадгүй тайзнаар гарсан уран бүтээлчдийг хамгийн ихэр баярлуулдаг зүйл нь үзэгчдийн алга тэршлээ гэдэг болоо гэж боддог. Халаа алга тэршлээрээ дамжуулаад бид бүхэн тухайн уран бүтээлчтэй урам зориг хайр эмнэл бүгдийг нь өгчээдэг. Тэгэхээр дараагийн үндэсний арлыг театрын дараагийн бас тоглогдох жүжгүүд бас хуваарууд гарсан байгаа лөө бид бүхэн бас хөл хорой нийгмийн нөхцөл байдлаас шилтгаалаад яг энэ урлаг саялын үйл ажиллагаа арга хэмжээний үүдсээ нилээдгөө завсарсан байгаа даа шүү дээ тийм ээ. За үйл цагийнхаа нээлтийг соёлын бүтээл царын үрийг бид нэр Монголын их хат дараа нээж байгаа. За үүний араас манай үндэсний төрийн их найрал маань сэрсэн тал 37 нэртэй агуу их одоо шаруугаан уран бүтээлүүдийг ихшиглүүлж бас тэр хүнд хүндэтгэл үзүүлж энэ сарын 25-нда бас залгуулаад тоглож байгаа. За тэгээд түүний араас бас хүсэл үгжин хөгжимчин жүрмөдөржин бас бүрэнд их бүрэнд дуудлага нэртэй бас тоглолтууд ингээд араагаас үргэлжлээ явж байгаа. Ерөнхийдөө одоо ингээд мэдээж дэлхийн дахин одоо ингээд цаг үетэйг нийцж байна. Тэгэхээр одоо Монгол түмэнч маань түмэн маань бас цаг үетэйг нийцэнэ. Энтэй зэрэгцээ бид нэр бас яаж аль болохоор ард түмэнтэй гэдэг зэрэгтэлтэйг хамт байхаа гэдэг үднээс бид өшөө олон тоглолтууд өшөө олон жүжигүүдийг бас илтж байгаа. Тэгээд энэ цаг хугацааны хэрхээр бас тайзнаа тавигтаад үзэгч төмнийхөө таны хэлдэг шиг алга ташилтын урмыг аваад бас тэрвэрэ хөглөгдөх баха гэж бодож байна. За тэлгээ хав. Тэгэхээр ер нь яг уран бүтээлч за тэр донд үндэсний урлагийн театрт орно гэдэг нь өөрөө маш том алдар гав юм аа. Маш их тууштай байсны үндэснэр цаг хугацаа шаардгдсан үндэснэр бид хөөртөө зориг тавьсны үндэснэр энэ их том айл руу орж байгаа. Тэгэхээр та гурав минь хувьд ер нь яг уран бүтээлч хүн болоод тэр дундаа эмгтэй хүн өөрөө өөртөө маш том шалгууртай, байнгын бэлтгэл сургаалтай, байнгын өөргөө маш гоё явж явдаг их эмсэг, дэгжин байхыг өөрөө илтгдэг л дээ. Тэгэхээр та гурав минь магадгүй уран бүтээлч басны дараагаар ер нь яг хувь хүн талаас та гурав хэрхэн өөрчлөгдсөн гэж өөртөө дүгнэдэг вэ? Магадгүй одоо би чинь өмнө өөр мэрэгчлээ байж авдаг бүжигч хуралгийн энэ хүн салбарт орсон бол би магадгүй илүү эмгтэгцтэй. Магадгүй өөрийгөө илэрхийлэхдээ илүү анхаардаг болсон бол та гурав минь хувьд яг хувь хүний зан чанарт хэрхэн яаж нөлөөсөн гэж дүгнэдэг вэ? Миний хувьд бол их өөрчлөгдсөн гэж боддог. Ээж маань ч гэсэн хилдэг л дээ. Хүүхэд байхдаа ер нь гэрээсээ бараг гардгүй ном одоо бараг сүулдэ ингээ хулгайгаар ингэж уншдаг. Хөшигний цаана орч нуугдаж уншдаг. Хичээл номдоо л их анхаардаг. Тийм л хөвтлсэн л даа. Тэгээ яг бүжгийн урлагт дурласан. Яг аа болохоор хүүхдийн хүсэл мөрөөдлийг дэмжих хэрэгтэй гэд хөгжмөж коллеж руу оролсон. Бүжгийн урлагаар явж байгаад яг театрт орсон гавьж үжигчэн зоригт бөгш маань тэнгэрээс одоо хүртэл харж байгаа бах. Миний хүү гэдээ дуудаж ирж байгаа дараахан бүжигч юм байдаг шүү дээ миний охин гэж хэлсэн. Тэгээд тэр бол нөгөө яг уу тайзан дээрээ гарахдаа хүн дотоод сэтгэлээ нээж авах хэрэгтэй. Уран бүтээлдээ яг нөгөө өөрийгөө нээж харуулах нь чухалаа гэж хэлсэн байгаа. Тэгэхээр тэр үг надад маш одоо нэг тийм гүнлцсэн байна. Одоо үн цэнтэй байсан гэх юм уу? Тэрнээс хойш би ер нь яг тэр багшийн хэлснээр тайзан дээр гарахаараа нилээн. Тэгээ өөрөөрө байж чаддаг болсон гэх юм уу? Тэгэлтэй болсон юм уу та? Маш гоё яриа л дээ. Таны хувьд. Миний хувьд ч гэсэндээ бас өгдөө цөөтэй. Ер нь л дараахан. Тэгээд одоо яг үндэсний урлагийн их театрын хаан нэг гишүүн болоод нэг гэр бүл шиг сайхан хамт олонтой болсон. Хамт олонтойгоо одоо л айгүй нээлттэй. Одоо бас яг мантаа их шиг ингээд нээлттэй болоод тэр миний хувьд бол би ер нь айлын баг тэгээд айгүй юм ирэх өссөн. Тэгэл манай хэсэг яана энэ одоо хэвээр ямар хүн болно л гэл тэтэйсэн баггүй. Тэгэл
намаг аа мана өөр айгу урлагт айгу хайртай тийм юм байсан болохоор энэ урлагийн сургууд юу нэ оруулъя. Юурээс би өөрөө дагаас бас бүжгэлтэй байсан. Тэгээд яг бас сургуультай харахтаа би бас айгу 10хан тийм дугаа хөтэйсэн. Тэгээд одоо энэ үндэсний урлагийн театр гээд энэ том айлд нэг эсн болоод явж байгаа да маш их баяртай да. Тэгээд энэ театрт орсноор би бас нээлттэй илүү их чөлөөтэй юм болсон байдаг. Гэтэ яг нөгөө бүжгийн урлагаар нөгөө хичээлсэн хүмүүс ч бид нар чинь ер нь хүүхд тахын л маш хариуцлагатай болд юм шиг байна тий. Тэгээд нөгөө ярих гэхээсээ илүү нөгөө нэг үйлдэлээр их ярьдаг. Тий, ер нь их ярьсан хүмүүс багш нас ч гэсэн их дургу байдаг гэсэн тий. Тэгээд ярихгүйгээр над бүтээлээ бод, хичээлээ бод гэдэг. Тэр нь их татгшаа байж магадгүй амьдрал дээр. Тэгээд татгшаа байж байгаа л тэгээд тэр нь тайзан дээрээ гараад тесэрдэг болов уу. Тэр таны бас ерөөхө бүжиг дэглэж байгаа. Тэгэхээр яг одоо үндэсний орлогийн театрт байгаа бүжигтээ хараад үйл хөдлөлөөр нь баг тухайн хүнийг илүү ойлгох юм байна гэж байлгаад байна л да. Та одоо хүнтэй ярилцахаас илүүтэй тухайн хүний үйл хөдлөлийг хараад бүжиглж байгаа байдлыг арга барилыг хараад за манай энэ бүжигч нэг ийм хүн шиг дүгндэг байлаа гэж бодож байна. Энд дээр та ямар харилт хэлэх вэ? Ерөөхдөө би ч гэсэн бас ингэж давхар одоо хамт олонтойгоо бүжгээдэг хэлхээсээ гадна бүжиглээ явж байгаа. Тэгээд ингээд одоо энгийн наацхан жишээ өглөө болгон бид нар тасглаа хийдэг. Тасгал дээр орж ирээд хэн яаж бие халааж байгаагаас хараад тэр хүний тухайн өдрийн ааш аян шиг бүгдийг нь мэдчихдэг юм шигтэй. Тэгээд ерөнхийдөө их театр гээд энэ одоо манай их театр чинь 70 жилийн түүхтэй энэ жил 71-р жилдээ цолгож байгаа. Тэгээд энэ театрт одоо нэг одоо хөгжимчинч байсан, дуучинч байсан, бүжигчинч байсан нэг одоо далай тусал нэмэр болно гэдэг нь шүү дээ. Яг тэр шиг ингээд тусал нэмэр болоо явж байгаа хүмүүсийн хувьд бол ингээд үнэхээр бахархгүй шүү дээ. Энийг бас бид бүхэн нэг тэгж хоорондоо ярьдгүй таагаас их гоё асуулт асуулаа. Тэгэхээр нүгээрээ бас айгүй их бахархаж явах хэрэгтэй. Яг л бид нэр тусгаар тогтнолын бэлэг тэмдэг болсон. Үндэсний урлага арт түмэндээ одоо төлөвлөхөөс гадна дэлхийн тахин сурчлаж явж байгаа. Бас одоо ингээд цаг үе нэгдсэн толгойдоор бас гадаад аялын тоглолтууд маань эхэлж байна. Орос улбаны улсын Санкт Петербургт одоо хэсэг бүлэг хүмүүс явж хаад өнөөдөр бас одоо Дубай руу, Араби нэгдсэн Эмират руу бас ингээд хэсэг өрөн бүтээлчд яваад ингээд үндэснийхээ урлагийг сурталж байна. Тэгээд бүх юм ингээд наашаа эргэж байгаа юм шиг санагдчихэ. Тэгэхээр ер нь урлагийн салбар тэр дундаа ямар нэгэн нас хүйс, өндөр нам, өргөн бүдүнч гэдэг юм одоо хамаардгүй мөн л гэж боддог. Магадгүй одоо энэхүү бүжгийн төсөөг за одоо 10 наснаас тийш 15 наснаас тийш хүн үзэрэй гэх биш. Ерөөсөө урлагийг ойлгодог, та өөрийгөө нээж мэддэг, өөрийгөө сонсдог дотоод хүний мэддэг л бол бүжгийн төс өөр юу ч гэдэг юм ээ. Ямар ч нэгэн кино, дуу, бүжиг бүгдийг нь үзээд урлагаас арай нэг өөр нарийн мэдрэмж авдаг юм болоо гэж боддог. Тэгэхээр Монголын хатад гэдэг энэхүү бүжгийн төс маань удахгүй 11 сарын 19, 20, 21-нд 3 удаа тоглохдох гэж байна. Бид бүгнээс ярилцах цаг өнөрлөгт өгсөн байна. Тэгэхээр ер нь яг бүжгийн төсийг ирж үзэх гэж байгаа, магадгүй үзэх үү, яах вэ гэдэг өөрийгөө бас эргэлзүүлсэн байгаа зүгтээ зөвлөлтөөд ер нь яг яагаад бид бүхэн заавал энэ Монголын хатад гэсэн бүжгийн төсийг үзэх хэрэгтэй вэ? Энэ ерөнхийдөө бүжгэн жүжиг, бүжгэн туйлс одоо энэ сонгогч бай, ардынч бай тэ. Энэ бол ямар ч насны хязгаар байхгүй. Одоо жинхэнэ 8 настай болчроос 80 настай одоо уурлуулж зориулагдсан. Бүх насны хүмүүс үзэж болно. Нөгөө талаараа энэ өөрөө түүхийн их сурулж байгаа. Их сурулж. Энэ түүхийн их сурулжийг үзснээр бид нэгдүгээр түүхийн танин мэдгүүгээ олж авна. Тухайн дүрийнхээ одоо онцлог ямар хүн байсан, ямар үүд хэрэг хэрэгжүүлсэн, төр улсын те хааны хайжууд хатан сэлти тэр хүн ямар ухаан зарцуулж байсан, энэ бүгдийг мэдчих авах боломжтой. Хоёрдугаарт бид нэр өнөөдөр глобалчл гэж яриад байгаа тийм үү. Хит их даяаршаад ирэхээр бид нэр эргээд түүхээ мартах аюулт. Энэ өөрөө түүхийг эргэн сануулж байгаа. Бид бүхэн ийм агуу түүхтэй болсон шээ. Энэ чинь одоо нэгэн далай нөгөө тусал шүү дээ те. Нэгэн хэсэг энэс цааш агуу их олон түүхүүд байгаа. Тэгэхээр хэрж үзэж байгаа хүмүүстээ эргэлзэх хэрэггүй. Одоо боломжтой гарал үзэж байхгүй бол бас 50% дүрвэд гэдэг чинь бас их одоо цөөхөн шүү дээ. Тий. Манай гурийн хаттай үзэс үзэгчтэй уриалж хэлээд хэлмээр байгаа. За. Миний үед боловсрлоор хүний тархиц нэгэлдэг бол урлаг саялаар
хүний сэтгэлийг хөдлөлтөө. Хүн сэтгэлээ хөдлөж, хөгжөж, хөргөж байж бас амьдралын аз жаргал дэрэгдэх бүх зүйлийг сайхнаар харах болцоотой. Тэгэхээр хүн гурван бүтээлээр урлаг соёлоор дуу хуураар өөрийгөө заавал цэнгэлж байгаа хэрэг хөглөж байгаарэ. Заавал ирж үзээрэй. Яаж хуурахыг, түүхийг яаж өгүүлэхийг бас хамтдаа хичээж, хамтдаа үзэж, хамтдаа аялцгаая гэж хэллээ. Маш гоё урайл хэллээ. Тийм үү? Үндэсний урлагийн их театрын уран бүтээлчд бид бүхэн одоо нийт хамт олноороо та бүхэнтэйгээ одоо дахин уулзах гэж маш их хичээл зүтгэлээ гаргаад, маш их бэлтгэлийг туулаад одоо 19-20-21-нд та бүхэнтэй уулзах гэж байна. Тийм болохоор та бүхэн минь хурж ирж бидэнтэй хамт таалан саях нь. Бидэнтэй хамт тоглосон сос таалан. Тэмцэн. Монголын их хатад бүжгийн жүжгийн төлсөн маань одоо ирж үзснээр 9 ном уншсантай тэнцвүүц тим хэмжээний мэдлэг боловсролыг та бүхэн авах болно шүү. Тим болохоор та бүхэн хүрэлцэн ирж үзээрэй. Маш гоё оролцоо хийсэн та бүхэнд маш баярлалаа. Тэгээд өнөөдөр бас бид бүхний хүндэтгээд үзэгч төмнгийн хүндэтгээд яг тоглолтын дээр өмсөх бүжгийн төлс дээр өмсөх энэ хүндтэй арга эсвэл хүндэтгэлийн энэ хөө бас тэгээд өмсөө тахад хүртэл айгуу тийм оо хүнд гэж бол та хэдэд бол дүгнэгдэхгүй шүү дээ. Айгуу тийм гоё сүрлэг дайчаа харагдуулахар ийм гоё сайхан хувцас өмсөж ирээд бид бүхэнтэй яг бүжгийн төсөөс хандлаар сонирхолтой яриа өрнөс нь та бүртээ маш баярлалаа. Тэгээд үндэсний улсын их театр шинэ тоглолт төлөвлөх болгонд UBS-тэйгээ хамтдаа байж ирж шинэ мэдээллүүдээ хүргэдэг. Тэгэхээр та хэдтэй бас танай хамт олонд ажлын өндөр амжилттай хүсье. Цаашдаа гисэн маш олон бүтээлүүдээрээ дамжуулаад Монголын хүнд арт иргэдэд маш гоё боловсрал тэр дундаа соёлын маш гоё боловсралыг түгээгээсэ гэж хүсэж байна. За маш баярлалаа. Танаа толонтож гисэн ажил өндөр амжилт хүсье. За баярлалаа. Өзөгтэй кофе цай болон амттайс өзөгт та бүхэнд баярлалаа. Өргөжлөлийн та бүхэн хөлөөний 7 м хөтөлбөртэй хамтдаа байгаарай.